Баярлалаа цаана ирэх мэдээчтэй. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. UBS Global сувгийн ажил амжилт яриа нэвтрүүлгийн шин дугаар та бүхэнд хүрчээ. Нэвтрүүлгийн энэ дугаарын зочноор Modern Nomads сүлжээ ресторануудын бизнес хөгжлийн албаны дарга, ахлах зөвлөх, анхны ажилтан Дасцивгийн Дижит урагта оролцож байна. За, сайн байна уу та? Сайн байна уу? Танд энэ өдрийн болон та бүхний одоо хэлж байгаар аз жаргал амталсан 10 жилийн баярын мэндийг хүргэе. За, маш их баярлалаа. Өдрийн мэнд яа. Тэгэхээр таныг нэвтрүүлэгт орж оролцуулдаг учир маань нэвтрүүлэг маань ажил амжилт яриа нэртэй. Тэгээд танай компани, танай сүлжээ ресторануудыг Монголын одоо нийтийн хоолны салбарт, хоол үйлдвэрлэлийн салбарт мөн Монголын бас бизнесийн түүхэнд төгсөн амжилттай түүхий жишээний нэг гэжсэн гэж боддог. Тэгэж танаа бас байнга үйлчлүүлэгч нэг. Тийм учраас энэ 10 жилийн энэ бас түүхэн бас сайхан үеийг тохиолд болон урьж оролцуулж байгаа маа. Тэгээд өөрөө бол яхаар гоо анхных нь ажилтнуудын нэг одоо бас үүсгэн байгуулцж явсан. Тэр дурсамжтай одоо түүхийг хуваалцах ийм одоо бас бүрэн эрэгтэй хүндэт гүшүүний хувьд таныг бас урьж оролцуулж байгаа маа. Наацын сүжигний 10 жилийн баяр болж байна. 2003 онд анх одоо байгуулагдчихсан одоо нэг 10 жилийн хугацаа өстэй маш хурдан ингээд бодоод өнгөрцөн байна. Тэгээ бид нар одоо 10 жилийнхаа хүрээнд бол бас маш олон ажлуудыг төлөвлөж болов хийж байна. Тэгээ яхаар гоо одоо анхны одоо Монгол хоолны сүлжээ ресторан гэдгээр бас анхдагч үүж болох юм. Тэгээд бас одоо American franchise-ийн салбарыг бас Монголд одоо анх оруулж ирж ирсэн бас сүлжээндээ оруулж ирсэн бас анхдагч үүж бас болж байна. За би бол жоохон бахта хүүхд бахта скаутын холбоонд одоо скаутын гишүүн одоо хүм байлаа. Тэгэд скаутын цугларалтанд явдаг те өрөвч өрөөд одоо майханд амьдраад тэр цугларалтанд их дуртай тэгж явдаг юм хөтэйсэн. За тэгэд мөн бас зах зээл шилжхийн одоо зах зээл шилжсэн тэр нэг үед картын баранд бас очролдог гэрих манаах гиснэр оюутан болцоодсон. Би ер нь бол картын барааны юг гэдэг найз нэг оюума гэд багийнхаа найзтай хамт сургуулаа тар хичээлээ тарж урж ирэл формынхоо офцыг солиол картынхаа дэвтрийг аваад тэгэл 88 дугаар тэтгэврт 1-р хороолын 88 дугаар тэтгэврт очирлоо зогсчихдээ яг тийм үед одоо бас хоёр нийгэм ингэ шилжих үед одоо бас амьдэрч одоо яг тэрийг маш сайн мэдэрч исэн үеийн одоо залуучуудын бас нэг төлөвлөл нь бий байлаа. Тэгээд аав ээж хоёр маа намайг тэгсэн. За энэ нийгэм жоохон хэцүү байна. Энэ үед нэг юу яадаг? Гараараа юм хийж чаддаг те мэрэгчлэлтэн хүн хэрэгтэй гэд намайг оюутны мэрэгчлэлтэй болгоод сургууль сургацсан. Тэгээ би ч оюутны техник технологич гэдэг мэрэгчлэлтэй олцоод Тэмүүжин Мэж гэдэг компанид одоо чанар шалгагч хийгээд 3 жил ажиллаа. Тэгж жагаад за ерөөсөө юу яа. Тэгэд нөгөө скаут байсан хүн чинь нийгмийн амьдрал руу бас ингээл орчих гол бас тийм хүсэл сонирхол ихтэй болоод байдаг. Тэгэд эсвэл мөх захирал маань тэр үед Монголын хүүхд залуучдын хөгжлийн төвгээ төрийн бас байгууллагыг ажилуулдаг байсан. Тэр байгууллагад нь би ажилд орох гэж төсөл тавь захирал дээр ордог байхгүй. Бид нар 9 өгш гэж ярьдаг. 9 өгшөө би танад ажилд орох гэсэн чинь яг ч юм чи гэдэс байхгүй. Тэгэхээр би таны хажууд ажилд би юм сурах. Тэгээд ажилд орсон. Тэгээд тэр учраас одоо би захирлын хажуудтай хамт ажиллаад 15 жил болж байна да. Тийм. Тэгээд 2003 онд яг би хүүхд залуучдын хөгжлийн төвд ажилладаг байхдаа хүлээ авахчаас нь ахгуулаад хөтөлбөрийн ажилтан болтлоо одоо ажиллаж явж ирсэн. Тэгээд хүлээ авахч байхдаа тэр чинь нөгөө манайч залуучдын холбооны нөгөө подуулд байрладаг. Тэгтээ тэр подуул их гоё тохиолцсон. Тэрэнд маш тухтай тийм гоё офис идэв байсан. Тэгэд офсер дүүрэн дороочтой. Тэгээд нөгөө дорооч би зүтгэж уудаг. Тий. Тэгэл дүү. Сайн дураараа уугаан тэр чинь хагас өдр бод энэ тэр чинь. Тэгээд сайтгт бол нөгөө нэг хевс цэвэрлэгчээр зүлгээл ингээл уудаг. Тэгээд за бас тэгээд давхар нөгөө хөтөлбөрийнхөө ажилтнуудад 11 цагт 4 цагт цайг нь бэлдэж өгдөг. Тэгээд хин одоо баяр жаргал чихрэгүү тийм байх үзад уудаг болвол хин 9 мөх захирал ийм хагас халбаг кофе ганцхан сахартай ч юм ингэж уудаг гэтэр бүдгийг нь мэддэг яг амтын тааруул цайг нь аялж өгдөг. Тим ажил хийдгүүсээ тэгэд би одоо тэр ажилтаа өөр их дуртай байдаг ус юм. Одоо тэрөө би шал угаагаад явж ирсэн нэг муу муухай гэж утсан бол одоо муу муухай л явах байсан баг тий тэрэндээ тэгж юусоо боддгоо тэгэд хэл аз жаргалтай шал угаадаг байсан тий. Тэгэд
Эрүүл мэндийн хөтөлбөр гээд хүүхэд залуучдын өвчлөлд тэрийгээ би хариуцж ажилладаг. Тэгээд янз янзын төслүүд авч бас нөө хүүхэд залуучдын бас эрүүл мэндтэй холбоотой тий тамигталтын эсрэг архитталтын эсрэг одоо дохын эсрэг гэдэр гэсэн тийм сурталчилгаа хуулгыг одоо хүүхэд залуучдад хийдэг юм ажил хийдэг байлаа. За тэгээд яг төрийн бас байгуулах хэцүү ч мөнгө байхгүй. Тэгэл энэ тэндээс л мөнгө гуйж тэгэл олон улсын байгууллагуудаас төсөл гуйж ингэж одоо явдаг. Тэд 2002 оны тайлангийн хурал дээр юм аа тэгэд 9 мөнгө захирал гэсэн. За хэдүүлээ нэг бизнесийн салбар руу ингэж орж ажиллаж тэ. Нэг бизнестэй болж мөнгө олъё. Тэгэд энэ олсон мөнгөөрөө ингэ түүх залуучдынхаа байгууллагуудыг санхүүжүүлдэг ийм ажил хийх хэрэгтэй юм байна гэд. Тэгэд за дижитэй чи булган төмрөө чи ингээ гуруулаа хамтраад энэ ажлыг эхэллээ. Би нэг юм Монгол хоолны ресторан нээх юм саналтай байна гэд захирал. Тэгэд би гүүхгүй би өстой тиймд яахгүй. Дөнгөж хөтөлбөр маань гоё болж байгаа та намайг өөр ажил руу шилжүүлэх гээ гэдгсэн чи. Гэхдээ тийг чи намайг хийж чадна гэж бодож байна энэ ажлыг гэдгсэн чи. Та бол чадна шүү дээ гэдгсэн чи захирал. Би тэгвэл чамаас чадна гэж бодож байна. Тэгэлсэн чи манай нөгөө хамт ажиллаж исэн залуучууд өө дээг ачис ресторан дотор ингээд ерөх юм менежер хийц ингээд халахаа явж байвал гоё доо моё доо гэх. Тэгэж юу ягаад тэгэл шоол ол 9 мөнхийн 8 цацал гэдэг рестораны хэрэг чинь нэг. Тэгэд 2003 онд бид нар яг нэг сараас ахуулаад яг Хангер гэдэг компани байгуулалаа. Тэгээд ресторанынхаа бизнес төлөвлөгөө бичиж Голомт банкнд одоо бас юугаа бизнес төлөвлөгөөгөө өгөөд тэгэд Голомт банк бидэрт зээл олгож исэн хамгийн анхны. Тухайн үед 52 сая доллар орчим долларын зээл авбал тэгэл анх ресторанаа байгуулж исэн да. Тэгээ яг ихний үед бол хэцүү л байсан л да. Тэр чинь сар болгоно нөгөө зээл нь хүүтэйг ингээл ихэгтэн тухайн үед нөгөө нэг орлого юм маань бас сайн байгаагүй тэгэл жоох хэцүү бас хямралын үеиг бол бас тэгэл даваад гарсан. Тэгээ одоо бол 23 ресторантай 2 зочид буудалтай одоо 2 кемпийн үйлчлэгээтэй 1500 ажилтнтай одоо ийм өнөртгөн намац гэдэг гэр бүл ингээд одоо бий болцсон байна да. Ер нь яагаад одоо ингэж бодчихсон нь яагаад одоо жишээл тэр булган мөх гэсэн тийм ээ? Булган төмөр. Бид хоёрт одоо санал тавьсан болоо гэж ер нь бодчихсон нь. Одоо харин би одоо захирлаас асууй гэж бодод энэ яа яг ерөөс асууж байгаагүй юу? Ямаггүй чадна гэж бодоод итгэхэл яасан болов санал тавьсан болов гэж боддог. Тэгээ надад бол бас ингэж санагдчихлаа та. Нэг өөрө ресепшн хийдэг бах та. Тэр одоо дорош уугаагаал те. Хүн болгон тэр тааруулсан цайгаар үйлчлдэг байсан. Яг одоо яг л дотроо сэтгэлдээ хүнд үйлчлэх тийм нэг үүтэй мэдрэмжтэй бас өвөгдөлтэй л байсан гэдэг л бас олж харсан мэл та. Сэтгэлдээ тийм байх тийм. Тэгээд одоо энэ ажил маань бас ингэж одоо болтол надад ингэ таалагддаг те. Ингэ дуртай байгаа гэдэг ч юм бол ингэ цаанаас л тэр өвөгдөл нь байсан л юм байна л да. Тэгээ би бас энэ амжилттай одоо мундаг өдөртөгчтэй хараадах бас их тийм хүнийг таних нүдтэй байт юм байна гэж тэр нь бас их бат итгэлтэй болоо да. Тэгээд их одоо 10 жил ажилласан. Ер нь ингэж 10 жил ажиллана гэдэг бол амжилттай ажиллана гэдэг л зөвхөн өдөртөгчөөс гадна бүрдүүлсэн тэр сайн багаас их шалтгаалдаг. Тэгээд анхны ажилтан одоо хүртэл ингэж ажиллаад амжилттай явчихна гэдэг нь яхарах гоос таны хүч хөдөлмөрөнд байгаа хаа гэж хатж байна. Баярлалаа. Тийм. Булган төмөр бас одоо хүртэл ажиллаж байгаа. Тэгээд бид гур одоо тулгын гурван чулуу шүү гэдэг нь хаяа зүм маазрал гэхэрэг тэгж ярьцгаа тийм. Тэгээд мэдээж нөгөө сайн энэ том хамт олныг би болгоно гэдэг бол сайн удирдахч юм бас гавья байгаа. 9 мөх захирлыг бол одоо яах ч аргагүй нүндэг удирдахч гэж та хэлэх оо хүмүүс ч хэлдэг тий. Тэгэд мөн бас манай намац сүлжээний үнэт зүйлсийн нэг бол бас нөгөө багаар ажиллах. Тэгэд ингээд ер нь сонссон чинь тэр скаутад орсноро одоо яг үндсэндээ бол энэ замаар явж байгаа юм байна шүү дээ тийм ээ. Хэрвээ скаутад ороагүй байсан бол магадгүй одоо эсмөх захиралтай танилцахгүй одоо хамтарч ажиллахгүй өөр замаар л явж байгаа ч гэсэн тийгдгүй яг байхгүй. Скаутад би ч анх нэг манай найз оюума скаут гэдэл ингээд явдаг. Бүр багийн манай найзтай өргөвч үрсэн бадарч ингээд шоолоод нөтгөгөө тэгдэг байсан чи хамт явуул та зүүнээ цогцолтой болох гэж цагаан нот болох гэж байгаа гэд. Тэгэд найзтай хамт явдаг байхгүй. Тэгсэн чи үнээр хамтанд нь орсон тэр би бол ер нь их бүргэч юм хий тийм хүн байсан. Тэг скаутд ороод ингээд тэр скаутын хөдөлгөөнийг тэр олон одоо хөөцөд очоод нэг дор ороод ингээд яхад хэд бас
үе нөгөө нөөрмгий болчих өөрчлөгдсөн л та тийм. Тэгэхээр одоо миний юг одоо өөрчлөсөн бэ тий? Скаут бол зөндөө маш их юм өгсөн. Одоо адгийн наазах нь скаутд явдаг хүмүүсд бол хизээч хогоо газар хайдаггүй кармалаа л явж идэг тийм. Одоо бид шүү дээ скаутын хаяа цуглараа л уулцаад кармагаар дөрөв хогтол явчих дээ тийм. Бас яг скаутын өгсөн хүмүүжил юм бас нэг юу одоо чухал зүйл бас байд юм хөөдөө. За ганцхан хог гэлтгүй ер нь зөндөө юмнууд өгсөн л тоо. Хэрвээ дэ скаутд орох гэсэн бол энэ ажил дээр очив. Ажиллаа очихгүй л байсан байх бах тий. Тийм тэгээд уг нь одоо ээж аавахын зааснаар явсан бол би чинь ойлын үлдвэр мүлдвэр хавцаал нэг чанар шалгагч хийцэн явж явах хэстэ хүн байсан. Тэгтэл одоо ингээд яг рестораны бизнес дурцсан гэдэг ажлаа. Гэмжилттэй ажиллаа явж байна тий. Тэгэхээр яг харахгүй бас хүүхдийг зөв газар наваач нь тийм хүмүүс нийгэмшүүлнэ гэдэг бол их чухал гэдэг нь бас өөр чинь шинэ дэр харагдчихын л та тийм ээ. Бүрэг өссөн хүүхэд одоо задраад илүү чөлөөтэй болоо. Тэгээд энэ хойш хаштай ажилд бас туслалаа олоод явж байгаа юм байна. Бидний энэ скаутаас сурсан хүмүүжл маань одоо энэ намаацын сүлжээний бас энэ залуучуудын одоо бас хүмүүжлд бас нөлөөлж байгаа байхгүй тийм одоо хэрхэн яаж одоо оо баг болж ажиллахыг бүгдээрээ нийлж яаж оо ажлыг хийдгийг бүгдээрээ нийлж яаж оо бас дөргиж оо баясдгийг эдэр гэдгийг бүх юм чинь л оо тэгээд магадгүй 9 мөс захирч өөрөө бас багш мөрөгчлөлтэй тэгээд Монголд яг Монголын скаутын холбоог анх үүсгэн байгуулж исэн. 9 мөс захирал бол бас нөгөө өөрөө тийм өдөрдөгч хүн болохоор яг тэр оо хүмүүжил нь би юу школ нь оо манай наадстаа оо бас тэр чигээрээ хандгалагдаад бас явж идэг тэрнийхөө хүчин төсгсөн залуучууд бас намуудтай ажиллаж хөдөлмөрлөх дуртай. Танай ресторанодоор орохоор ханд нь яг танай ажилч тийм. Ингээ залуучуудын эн тэнд одоо тэмцээ уралдаанд оролцож байгаа, ерөөсөн урлагийн янз янзын одоо дүр тоглож байгаа маягийн тийм ээ бас спортын ингээл урлагийн спортын арга хэмжээг цохоод тийм санагд тийм. Тэгэл ер нь танай чад залуучууд дийлэх ажилтдаг шүү дээ тийм. Би бол бараг л одоо хөшөнд нь ахмадуудынхын дагнанд орох бол бас болчиход байгаа шүү дээ тий. Тэгээд зүгээр ингээл ороод яг тэр зургнуудаа сарахад л зэн яг намаацын хамт олон гэдэг үл их тийм нийтэж хамт олон чирсэн юм цоглог хамт олон байдгийн байна гэдэг мэдрэгддэг. Тэгээд я харахгүй бас яг сая өрөөч ажилснаар хүүхд залуучдын байгууллагад ажиллаж байсан удирдахч ажилласан ийм удирдахчтай байгууллага гэдэг юмсан онцлог юм болоо гэж бодогдчихэ. Хэдэн жилийн турш ингээд олон ресторанууд байгаа шүү дээ. 20 дээр ресторанууд байгаа, зочд буудал байгаа гэхдээ тэр хамт олонны хооронд нь одоо жилийн турш одоо янз янзын тэмцээн урлагнуудаар ус өрсөлдүүлдэг. Одоо спортын тэмцээнүүд байна, урлагийн тэмцээн байна. Давхар ажил мэргэжилтэй холбоотой тэмцээнүүд өдр гээд тэрэндээ хичнээн завгүй байсан ч гэсэн тэгэл тэр тэмцээнд бол тэгэл бас бүгд л оролцчихийдэг дуртай. Бүгдээрээ. Тэр бол нөгөө team building буюу тэг багийн энэ хамт олон нэг одоо бүрдүүлэхэд маш чухал том хөшүүрэг болж өгч байгаа зүйл байгаа. Би яг сандима одоо 2003 онд танах анх нэгдсэн тийм ээ нөгөө урлан бүтээхийн уртлын ресторан нэгдэлтэй. Тэр чинь тэрөөх үедээс манай хотод чинь их том бас шугам болоод хүмүүс чинь тийшээх нөгөө зочтой авч очдаг байгууллагууд бол гадаадын зочтой авч очдаг найзуудаараа баяр услаа тэнд их тэмдэглэдэг гэр бүлээрээ гээд тийм ээ. Яг тийм нэг бас гоё газар нэгдэв. Тэг анх ороход бас яг төрөөсөн сэтгэл нь ихэр сайхан байсан. Тийм яг нэртэйгээ холбоотой орчин үеийн нүүдэлчд гэсэн. Яг Монголын уламжлал мөн орчин цаг хоёр хосолсон. Одоо бол намаацын сүлжээ ресторанууд бол хоёр концепттэй одоо явдаг. Нэг нь бол яг Монгол хоолоороо та гэсэн модерн намаацын сүлжээ. Нөгөөх нь бол интернэшнл олон үндэстний одоо хоолны ресторан. Ийм одоо хоёр концепттэй явдаг. Тэгээд бид нар сая 10 жилийн хойд зөрүүлээд бас 2012 онд одоо гурван ресторанийг нийтлэл тээ одоо Итали үндэстний одоо Филичта гэдэг ресторанийг нийлээ. Мөн Армян, Гурж, Азербайджан үндэстний одоо Кавказ ресторанийг бас зориулж нийлээ. Тэгээд Славянский базар ресторана бас өөр байршил шийдүүлж гэж нээж одоо бэлэг барьж ин л гэж яаж юм. Тэг яг энэ ресторануудыг бас ингэ нээж байгаа гэхээр бид нар нөө менежментийн багийн залуучууд нөө жил болгон бас нөө гадагшаага аялал хийдэг байхгүй юу? Нэг төсөнд амрж ийн давхар бас юм үзчнүүд тайлж ийн гэдэг. Тэгээд 2011 онд 12 хүний бүрэлдэхүүнтэй тийм баг юу
Армен гүрж тэгээд Итали, Франц, Оросоор ингээд тойр аялал тойрж аялсан. Тэгж явж байхдаа бид нар за ер нь яг Итали ресторанын хэрэгтэй байна. Тэгээд Кавказ ресторанын хэрэгтэй байна гэд. Тэгээд тэрний тэр аяллалын үр дүн нь одоо жишээлбэл 12-нд бид нар одоо ингээд ресторануудыг нээсэн. Би бас нэ тана энэ компани та 10 жилийн түүхээ гаргасан бас энэ үүтэ сэтгүүлтэй танилцсан. Тэгэд ер нь зөвхөн ингээд мэдээ нөгөө нэмээс мэдээлэл авчихад танаа яг үнэхээр нэгдэж чад салбарууд их олон байдаг л та. Тэгэд энэ дээрээс би ингээд харахад яг танаа түүхөө одоо нэг хуцааг харахаар ингээд хууц нүүр дүр ингээд 10 жилийн хугацаанд хийж бүтээсэн зүйлүүд их байгаа юм л та. Тэгэд яаж энэ их эрч одоо хүчтэйгээр хурдтайгаар энэ олон салбаруудыг энэ олон бизнесүүдийг эхлүүлж мөн амжилттай авч явдаг, явж чаддаг байна гэдэг бас ингээд нэг талаас гайхах нөгөө талаас бахарах сэтгэл бас төрчихлээ. Тэгээд ердөөсөө 2003 онд нэгдэл бас энэ яг хурдаараа бас их тийм гайхуулдаг ийм хамт олон гэж боддtiin л да. Тэгээд ер нь бол хамгийн анх гадаадад салбараа нээсэн бас ийм ресторанд орох уу ордгоо те. Тийм. Намац модерн намацын салбарыг яг улаан уудад нээжсэн, эрхүү Оросын холбооны бас эрхүүд нээжсэн, Бээжинд бас нээжсэн. Тийм. Тэгээд тийм үү анхны л яг одоо сүлжээ ресторануудын гадаадд салбараа нээсэн нь бол намацл байна гэж ойлгож бас болно. Тэгэхээр яг хөө энэ их олон ажлыг яаж хурдан амжуулдаг вэ гэхээр тэгвэл сайн баг л нөгөө ганцаараа бол нөгөө ганц хүн айл болохгүй ганц мод гал болохгүй гэдэг шиг цөөхөнлөө буюу ганцаараа зүтгэж болохгүй энэ дээр бол яг сэтгэл санаа нэгдсэн юм сайн хамт олон хүчээр л энийг болгох гэж хурдтай. Тэг бид нар өөрсдөө ярьж ёо бид нар үргэлж юм ингээд тогон залхацсан юм шиг л 380 вольт залхацсан юм шиг ингээд хүм өөрөө хурдтай ингээд байнга л нэг ажилтайгаар ингээдсэн явж байгаа гэсэн өөрсдөө шоолт энэ. Яг мэддэж та энэ ресторан хоолны бизнес ч өөр айгу хурдтайгаар ингээд хөгжиж байгаа. Тэг тэр хурданд нь таарч ингээд хурдан хөгжихгүй бол ингээд хоцрогдчихгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо 2003 онд одоо модерн намац анх нэгдэл ингэж хахад одоо өөр хідэн ресторан байсан би. Одоо 13 онд хідэн ресторан, ямар ямар ресторанууд Улаанбаатарт нэгдсэн байна. Ингээд харахад бол үнэхээр ин өөр болсон. Тэгээд хүмүүсийн идж байгаа тий хоол хүнс тэгээд одоо хэрэглээ, соёл гэсэн юмд бас тэр чинээгээр маш хурдтайгаар ингээд өөрчлөгдөж байна. Анх хэрэг хідэн ажилтнтай нэгдчихсэн анхны салбар. Анхны салбар чинь 14 хүн байлоо. 14 хүнтэй л бүр бүлтгүүнтэй модерн амац ресторан нэгдчихсэн. Галхуунд нь 5, зааланд нь 5, тэгээ зохион байгуулагч бармен юу хамгаалагч гэтэр гисэн орон тавтай байсан шүү дээ. Тэгээд нэг 14 хүн. Одоо тэгээ 1500. Одоо 1500. 100 дахин өссөн байна тийм ээ. Одоо яг нэг уус орондоо хийж бүтээсэн ярих юм бол ажлын байрыг 100 дахин нэмэгдүүлсэн. Гэсэн үг тийм. Тэгээд би зөвхөн бас нөгөө ресторануудаар төсөөлдөг байсан танах бас яг дөрөв өөрөж яранд гарснаар кемптэй, зочид буудал, мөн одоо мах бэлтгэлийн цех, төргөө оолны сүлжээ гэх бас олон салбарт үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. Бас одоо энэ хотоор сарагдаад байгаа Grab and Go тийм. Grab and Go тийм. Тийм, тэр бас Монгол бас анхдагч юм төргөө оолны бас сүлжээ. Тийм бах гэж бодож байна тийм. Тэгэхээр бид бол нөгөө хорикагийн чиглэл буюу хотел, ресторан, кейтеринг гэсэн салбартаа бас өөрсдийнхөө одоо чаддаг зүйл рүүгээ л бас одоо орж ажиллаж байгаа юм. Тэгээд яхаар нэг нь бол нэг брэнд бол Grab and Go буюу явуулын одоо кафе, явуулын төрөө үйлчлэгийн кафе гэсэн брэндийг оруулж ирсэн. Энэ бол бас хотын соёлт бол бас нэлээд чухал ач холбогдолтой одоо сүлжээ гэж ойлгож болж байна. Тэр бол яг эрүүл ахуйн стандартыг хангасан түргэн шуурхаа эрүүл хүнсээр бас ингээд хотынхондоо одоо яарч байгаа хүмүүст бол хурдан үйлчлэх юм л одоо зорилготой байгуулагдсан сүлжээ байгаа. Тийм. Өнгө үзэмжтэй, өнгө үзэмж нэмжийн хотын гудамжинд. А тэгээд нэгэнт одоо таныг бас урьж оролцуулж байгаас модерн намац компани бас тэр дотоод амьдралын талаар сонирхмар санагдаж байна л да. Ягаад гэвэл амжилттай явж байна гэдэг маань тэр доторх бүхэл үйл ажиллагаа бас тийм амжилттай явах нөхцөлийг бүрдүүлж байгаа. Тэгээд ажилчдын сургалт бас хүмүүсээ яг ажлын байран дээр дадлагчлуулах танаа тэр одоо процесс гэдэг юм уу тэр бас дэг журам бас яг сонирхолтой тийм онцлогтой байдаг гэж сонссон л та. Тэр талаараа бас сонирхолтой. За миний хувьд хэд бас анх модерн амацыг нэгдсэн үед бол тэгэл бас шалаа угаахаас ахуулаад ариун цэврийн хөрөөг цэвэрлэн тэгэл галтгоондоо орж одоо
аяг тавгуу гарах дээр туслах барих гээл тэгэл барменаа хийж үзэн, зөөгчөө хийж үзэн гээл ингээл бүх юмнуудыг ажлын байран дээр одоо бас сурах мэдэх шаардлагатай үед тэгжээч нөгөө зөөгч нартай танилт зааж өгч явах хэрэгтэй. Тэр менежерүүдийн хувьд бол бас одоо менежерээр томилогдож байгаа юм бол бас яг бүх ажлын байран дээр ажиллаж үзэх юм хэрэгтэй. Одоо зочин ухтаж авахаас өгсүүлэл зөөгч бармен тэгэл галтгоонд орж бэлтгэлч тоогч хийн угаагч хийн тэгэл порцон дээр зогсож одоо тоогч хийн гэдэг. Тухайн ажлын байран дээр яг тэр хүн одоо тэр хүний одоо угаагч гэдэг хүний амьдрал ажлыг тэр хүн ойлгох хэрэгтэй байж ойлгох хэрэгтэй болчих жоох. Тэгэд ажиллаад үзсэн хүн бол тэр хүний ачааллыг мэднэ тий. Тэр хүнээ бас нөгөө нэг оо хүндэлдэг болно, ажлын хүндэлдэг болно, хайрладаг болно. Эн чинь л бас нөгөө эргэл нөгөө хамт олны төлөвшөл бас юмд ингээд нөлөөтэй байдаг. Нөгөө төгөр манайхны бас нэг сургалттай холбоотой нэг шинжилэлт гэвэл юу гэхээр нөгөө бид нар чинь тэр BDS Mongolian Barbecue гэдэг оо франчайзыг Монголд оруулж ирсэн. За тэрний шугамар бол бид нар Америкаас орж ирсэн тэр үйлчлэгээний стандарт, хүнсний аюулгүй байдлын стандарт гэдэг юм дэс асар том зүйлийг бас сурж авсан. Одоо тэр манд ингээд яг сүлжээтэйэр бас нэвтэрсэн явж байгаа. Бас бид нар одоо ажилтнуудаа менежерүүдээ бас Америк нэгдсэн улсад бас нөгөө BDS Mongolian Barbecue ресторанынхаа менежерийн сургалтанд бас жил болгон одоо 3-4 хүнийг явуулж сургадаг. Анх ер нь BDS Mongolian Barbecue тэгээ энэ одоо франчайз ресторанаг оруулж ирэх санаа ер нь яаж төрсэн бол тэгэд яаж ер нь холбогдож та энэ оруулж ирсэн энэ төвхөөс хаваалцал дурсамжаас хаваалцал энэ нөө ийм төвхтэй бид нар өдөр намац ресторанийг нээж явах үед одоо барилгынх нь ресторанаа тогтчуулаад засаж явах үед 9 мөх захирал нөгөө Монголиан ресторант гэл ингээл нийтэр хайж хагаад тэгээ BDS Mongolian Barbecue ресторан нэг эцэн Billy Downs гэдэг хүнийг олсон юм бэл тэгээ тэр хүнлөө захиа бичсэн баггүй би ингээд Монголд амьдардаг хүн байна ингээд ийм ресторанийг хийж байна гэдэг ингээд эмэл бичсэн мөн. Тэгэд би ли тэрийг навангуудаа маш хурдан хариу бичсэн гэж байгаа байхгүй. Тэгэ тэр нь одоо нөө Америкийн тэр нөө BDS Mongolian Barbecue ресторанынхны нөгөө баримтат кинонд дэр нь тэр бүр ингээд захаанууд нь ингээд юугаар гардыг хөвчлөлтэй. Тэрийг бүр ингээд архив булга хадгалаад авсан. А тэр нөө Billy Downs болохоор өөрөө маш Монгол элэгтэй хүн. Би одоо Монгол гэдэг нэрийг барьж бас өөрөө бизнес хийж байгаа хүн. Тэгэхээр би монголчуудад бас нэг сайн сайхан юмныхын төлөө бас ингээд тэрнийгээ сэтгэлд нь яваал гэдэг тэгсэн чинь ашгүй 9 мөх захирал холбогдсон. Тэгэл тэр хоёр холбогдоо. Тэгэд 2003 оны 9 сард бид нар дөнгөж ресторанаа нээчээд удаагүй байхад Америкас оо Billy Downs хамтран ажилладаг хүмүүстэйг Монголд бас альчилж ирж ирсэн. Тэгэд ирээд яг оо модерн намац ресторантай танилцаад тэгэд уусчээ тэгэд салбараа Монголд нээя гэд тэр ажил маань 2003 оноос эхлээд 2005 оны 5 сарын 12-нд оо анхны оо франчайз ресторан маань оо нээлттэй хийжсэн. Тэд бас л яг Америк стандартаар нэгдсэн. Тэд оо сургалт бүх юмнууд нь л яг Америкт оо шинэ ресторан яаж нэгддэг вэ яг тэрний дагуу Америкас менежерүүд нь хурж ирээд бүх ажилтнуудыг сургаал тэгэл нээлттэй хийжсэн. Тэгэд анхны нээлтийн өдрөө би мартдаггүй юм. Но утгагүй нэгдэн гэсэн хаяг гадаанаа хадцсан гэдэгт 2 хоног байла хадцсан. Тэгээ яг 5 сарын 12-нд болвол ресторан маань нэгдсэн чинь хүү гадаа ингээд шатаар доошгоо очирлоод хүмүүс битүү очиртой. Тэгээ нөө анх тэгнэ гэж төсөөлөөгүй байсан хүмүүс чинь бүгд шокнд орцгоцсон. Тэгээ нөө ардт хүмүүс дуусаал оройлд тэнд хөл толгойг олох байлж юм чинь. Тэгэхэд одоо бол олон ресторан нэгдэх хэрэг ерөн бол туршлагатай болчт юм бэлээ. За хүнсний нөөц нэг тийм байх хэрэгтэй. Хүний нөөц тэгж нэж тах хэрэгтэй. Тэргээд тэ яг тэ анх нэгтгэр чинь тэ шин хүмүүс чинь сандрал бас барьцаалдах тохиолдол байна байна. Танай ресторануудын бас нөгөө интерьер дизайнаас их сонирхолтой. Тэгээд тэр тал дээр ер нь анханасаа бас их тийм гоё бодлоготой төлөвлөгөөтэй ажилласан юм шиг санагддаг л да. Тэгээд зүгээр яг ингээд нөгөө Монгол гингүүттэй одоо тэрийн ба нэг бас хэрглэж татсан чинь мэддэг тэр нэг зөөлүүд биш тэг гоё арай илүү урлагийн бас бүтээл талтай бүтээлүүдээр чимэлсэн бас гоё санагддгийг тэг. Тий яг нь ресторанны за тэр чимэглэл дизайн дээр бол бид нар нэг тийм сүртэй зураг мөр гаргаад байдгүй штэ. Ер нь бол ингээд ийм заал байна гэд тэг яг нь Даваа Батар гэд манай
хүүхдтэй хамтарч ажилладаг залуу. Одоо бас 10 хэдэн жил хамтраад ажиллаж байгаа залуу байгаа. Тэгэд энэ залуу бол өөрөө нэг сэтэлбэрч юм. Тэгэд өөрийнх нь бас нэг урлагийн одоо бүтээсэн бүтээл нь тэг яг манай концепттэй ингээ уялдаад ингээд тэгээ тэр бүр ингээд рестораныхаа дотоод интерьер юм одоо ингээ тусгаад өчдөг. Тэгээ өнгө будаган дээр бас даваа Баатар биднэрт бас зөвлөгөө өгөөд ингээ бас ажилладаг. Тэд мань хүмүүний бас хийж байгаа бүтээл нь бас ингээл ирэхжил ирэхсэн өөрчлөгдөөл ингээл өөр өөр шин шин юм сэтгэж хийгээл одоо жишээлбэл тэр модон дээр ингээд нөгөө төмөр металл тий эвэр тий металл юмнууд ингээд суулгаж өрч ингээд гоо чимээ бай чулуу өдрөр чимэглээд ингээд янз янзын гоё бас маскнуудыг бас хийж манай ресторануудад бас өнгө үзэмжмэд маань тий зочдын маань да хараа одоо булааж ингэж одоо байрлал одоо хийж өгдөг даваа батарт бол бид нар талархаж явд юм байна. Тий би бас тэр даваа батар гэдэг нь ярилцлагыг уншсан чинь нэг өгүүлбэр нэг хинэттэй санагдсан л та. Уг нь ингээд үзэгслэн гаргая гэж боддтой гэд. Тэгэл аваадан бүтэл хийгээл байж тал эсэмх захирал ирээл бүгдээ наваа авчдаг. Тэгээд харин дотроо бодчихсан байхгүй. За айгуул энэ янзаар бол тий нэг мозер намаас ийм одоо эрчимтэйгээр салбаруудаа нээж байгаа тохиол энэ хүн нэг бол ингээд айгу удаан хугацаанд ч юм үзэсгэлэнгээ гарах мөрөөдөл жоохон хоош тавигдах юм байна. Эсвэл мозер намац тэр үнийг одоо үед дэмжиад нэг хэсэгтээ ханийнхаа чимглэлүүдийг буцаж тэрэнд өгч бат ч юм уу. Тэр бол даваа батар тий хүмүүсээ дагуулад ингээд манай тэр намацудаар явж ята үзэсгэлэнгээ танилцуулж бас болох нэг тийм хөдөлмөр байна та тий. Тэгэхээр яг тэгэл яг тэр чимэглэлд бас танаа яг ресторанаас өнг үзэмж яхах аргагүй нэг сашгүй төрөх болдог учраас бас энэ хүний гавьяас их байдаг байх гэж бодд тийм ба тийм ялцчихгүй энэ хүний гавьяас гавья байгаа. Тэгэд эсэмөх захирлын талаараас асуумар санагдаад байна л да. Аа яг танаа одоо хоолнд ч гэсэн доторх одоо чимэглэлд ч гэсэн одоо нэрнэнд ч гэсэн их тийм нөгөө өөрчлөлт хийсэн шүү дээ. Одоо шулмас салфтай цаадны уурц гэдэг хоолнуудын өнгө дизайн ч гэсэн айгүй тийм гоё өрмөц байсан. Тэгээд ихтэй мэдрэмжтэй хүн юм шиг санагддаг л да. Маш мэдрэмжтэй. Тэгээд тэр одоо өнг будаг гимний хоорондын зохицолгоог бас маш сайн бидэн. Захирал ер нь маш их торгон мэдрэмжтэй. Тэгээд бүх юм л одоо хоолн дээрч байсан. Одоо захирлын зохиосны хоол байдаг штэ цаатны уурц гээд энэ хаврыг ингээд яц дээр нь гал асаад ингээд яадаг тийм хоол байдаг. Тэр хоол жишээлбэл захирал өөрөө зохиосон. За бас тэр нөө өөр тийм өөх гээд нэг коктейл тэгээд бас нэг цай амин дэмийн цай эдэр гээд гой гой тийм шин зүйлүүдийг бас сэтгэж бас зохиож менюндээ оруулдаг. Бас нэг талаараа энэ хүн бас мундаг байгаахгүй 1500 хүнийг одоо ажлын байртай болгож чинь тий 1500 хүн намацтай ажил амьдралаа холбоцсон ингээд явж байгаа гэдэг бол бид нар бол үнэхээр бахархдаг. Тэгээд бид нар бас Монгол брэнд тий Монгол брэнд тэгээд энэ Монгол хүн ингэж одоо хамтарч ажиллаж байгаагаар бол манай намацын салуучууд бол бүгдээрээ бахархаж явдаг. Тэгэхээр хоол үйлдвэрлэл нийтийн хоолны салбар бол яг хараггүй аялал жуулчлалын салбартаа салшгүй холбоотой гэж боддог. Тэгээд би зөвөр өөр хоч шин дээр л ботход манай байгууллага ингэж гадаад эмчтэй танаа салбартаар ингэж аваачаад оруулаад тэр цаатны уурцыг ирэхээр л гадаад эмчтэй вау гэлтөө болтдаг. Тэгээд тэр бас их тийм гоё зохиомжтой хоол болсон. Тэгээд тэрэнд бас талархлаа илэрхийлмэр санагддаг. За би талархчих уламжилнаа. Тий. Ер нь ингээд нөгөө гадаадын зочтой Монгол уламжлалтай Монгол юм хоолтой газар аваачих тэр нөхцөлийг бүрдүүлж өгсөн. Бас аялал жуулчлалын салбарынханд бас их тийм талархлаа илэрхийлэх үйл явдал болсон баха гэж боддөг. Энэ завшааныг тохиолдуулсан одоо 2003 оноос хойш бидэнтэй 10 жил хамтарч ажиллаж байгаа аялал жуулчлалын компанийхаа одоо тур операторудаа маш их баярлалаа гэдгээ одоо хэлье. Бас нэг ийм сонирхолтой тэмцээн байдаг гэж сонссон. Менежер гэд. Тэгэд энэ тэмцээнд болохоор жилд нэг удаа болตก. Одоо ямар ч альбан тушаалын ямар ч мэрэгчлэлтэн оролцоод өөрийнхөө зохиосон жороор оролцох боломжтой гэдэг. Төрөөс нь одоо танаа менюнд ортог гэдэг. Ийм энэ тэмцээнийхээ талаар л. Жил болгон уламжлал болгон зохион байгуулагддаг тэр менежер гэдэг тэмцээн бол яг намацчуудын хамгийн хүсэн хүлээж байгаа тэмцээний нэг нь бол байгаа. Тэд 6-7 жилийн хугацаанд одоо жил болгон зохион байгуулагдсан зайлсцсан. Тэгээ энэ тэмцээнд манай тоогоочос ахуулаад одоо менежер, зөөгч, бармен, тэгээл нягтлалныар уу, аж ахуй ажилтан, одоо захирал одоо хин л байна уу? Тэр бүх хүмүүс орох хэрэгтэй гэдэг. Тэгээ энэ тэмцээнд одоо ороод одоо төрүүлсэн багийнхны хоолыг бол модерн амбацийнхаа менюнд одоо баяжуулан оруулж өгдөг.
Энд төрүүлсэн багийнхан бол түүнтэрийн оо маш их сэтгэл нь хөдөлтөө. Зарим нь бол уул нь бас тэд өөрсдөрөө маш их бахархдаг тийм оо бас сайхан оо дурсамжтай тэгээд тэр оо тухайн би миний хийсэн хоол ингээ тэ менюнд орно гэдэг бол тэр хүний хувьд бол маш их оо бахархууштай зүйл тэгээд тэр өөрөө бас их ач холбогдолтой. За мөн давхар тэмцээнд орж байгаа хүмүүс маш их зүйлийг сурдаг. Мэргэжлийн оо хүн шүүгчээр нь ажиллаад ихтэй зөв давхар зөвлөгөө өгөөд ингээд явахаар бол маш их зүйлийг бас сурдаг юм бас ач холбогдолтой тэмцээн байгаамаа. За ер нь үйлчлэгээний байгууллагын хувьд хамгийн гол баримтлагдаг хамгийн түрүүнд тавьдаг ер нь зорилт төр нь юу байдаг вэ? Одоо танах ресторанны хувьд. Одоо тэгэл зочин гэдэг хүнийг л сэтгэл хангалуун өгөх одоо тэр хүн манай ресторанд орж ирээд одоо тавтаа тухтаа орчинд суугаад одоо сайхан ай хөгжим сонсоод ер нь гоё интерьер одоо сайн юмыг харж нүдээ баясгаад тэгээд сайхан амттай хоол идээд тэгээд ингээд одоо сэтгэл хангалуун гарах гэдэл одоо гарахыг л одоо бүх зүйлээр анхаарч ажилладаг одоо шилж болно. Нэний үсэнд одоо хүний нөгөө 5 метр хүүч нь бүгд л ажиллал гарч байхад сонсож ийн харж ийн амталж ийн үнэртж ийн ингээд тийгээ 5 метр хүүг ажиллалаа ингээд гардаг. Тийм гэж ойлгож болохоор тий. За та бол энэ ресторан, энэ сүлжээ ресторанод анхны ажилтан гэдэг одоо эрхэм алдартай. А мөн дээрэс нь удирдахч хүн. Тэгэхээр энэ олон жил одоо удирдах ажил хийхдээ ер нь ямар зарчим баримталж ирсэн бэ? Оо тэгэд янз янзэл зарчим баримталсан да. Тэгэд удирдахчаас хүнээс маш их одоо хэцүү шаарддаг юм билээ. Хүн удирдах ажиллана гэдэг бол бас тийм амаргүй ажил байдаг. Тэгэд хүний одоо найз нь болно, эгч нь болно, багш нь болно, одоо сэтгэл зүйч нь болно, одоо тийм их маш олон юм мэрэгчл шаарддаг юм болов уу гэж би одоо өнгөрсөн 10 жилийн одоо энэ туршлагыг харахад тийм байдсан болов гэж ингэ бодогдоод байгаа шүү дээ. Олон мэрэгчлтэй болчихдээ юм байна гэх юм тий. Би нэг танаас ажилтнаас асуусан юм л та ингээд дижитал захирал одоо ер нь ямар хуу удирдахч вэ гэдэг. Тий асууц юм аачлаа. Тий тэгсэн чинь бас яг ингэж хэлсэн. Яг бидэрт хатуу үед хатуу яг маш шулуун шударга болохгүй байгаа буруу юмыг бол яг шууд хэлчихдэг. За тэгээд яг найз үед чөлөөт үед бол ерсэл найз шиг чөлөөтэй их чиг зөвлөлдөг. Тий яг ингэж дэмжиж тусалж авдаг. Тэгээд одоо яг л танаа намаацаа сүлжээгээр орж ирж байгаа дамжиж байгаа бүх хүнийг л барыг зааж сургадаг, бэлтгэдэг. Одоо нэг гэсэндээ ингээд бас багшийн үрэг гүйцэтгэдэг гэж хэлчихсэн. Тэгээд үнэхээр одоо манай бас энэ сүлжээ ресторануудын манай бизнесийн амжилтын бас их хөв бас дижитал захиралд ногддгоо. Одоо 9 мөх захирлын одоо хэрэ баруун зүүн гар гэж ярьдаг бол бас л одоо баруун гар юм ч юм уу тгийж яригдах хэмжээний ийм удирдахч хүн. Тэг үнэхээр хамтарч ажилтгахтаа их баяртай байдаг гэжсэн ингэж хэлсэн бас их сайхан санагдчихсан. Ям гоё юм тий. Ийм урмын үг сонссон чи гоё юм шүү дээ. Баярлалаа. Тэг үнэхээр магтах юм бол зөндөө юм байгаа. Тэгтээ хамгийн товчгоор хэлэх юм бол ийм байгаа гэж хэлсэн. Тэгэхээр цаанаас зөндөл юм байгаа. Бах. Тэгээд ингээд ер нь асуулт хариултаадаг чинь ярихаар дандаа манай хамт олон манай хамт олон багаар ажиллах гэдэг дандаа хамт олонхийн тухай ярьж байгаа нь бас их сайхан санагдчихна л да. Үнэхээр залуучуудын хувьд бол яг тухайн ажлын байранд үлдэх, ажиллах тэр нэг хүчин зүйл бол хамт олон өөр амсгал байдаг гэж боддог. Тий, ганцаараа хүн би гэдэг ч болохгүй л дээ. Бид нар чинь бидэнд л хамтдаа хийж байгаа юм чинь тий. Бидний л хамтын бүтээл байгаа юм амч учраас би бидл гэж ярих нь зүйтэй. Ажил мэргэжлийн хувьд одоо намаацын сүлжээ гэдэг чинь олон одоо сүлжээ ресторанууд байгаа учраас бас ажил мэргэжлийн хувьд дэшиг карьер өсөх боломжууд нь бол маш өндөртэй байдаг. Одоо зүгээр бэлтгэл тоогоочор орж ирсэн ерөнхий тоогоч болтол өссөн байж гин. Одоо нэг намаацын сүлжээний нэг салбар компаниг удирдах ажил хийж байгаа хүмүүс байна тий. Зөв барманы туслахаар анх бидээс Монголын барбекюд орж ирсэн алтан зул гэдэг эсвэл одоо бол Nomads Properties гэдэг компани гүйцэтгэх захирал болсон. Ингээд одоо хүүхэн өөрөө хичээгээд одоо ажилдаа сэтгэл зүрхээ гаргаад ингээд ажиллаж чадах юм бол үнэхэрийн одоо амжилт гэдэг бол ойрхон байдаг. Ийм амжилттай ажиллаж байгаа нь бол бас хүүхний сэтгэлээс их шалтгаалдаг. Ер нь одоо амжилтыг та юу гэж тодорхойлдог вэ? Амжилт, амжилтанд хүрэх гэдэг маань.
Танихаар. Өөрийнхөө дуртай зүйлийг одоо ажилдаа дуртай бай. Тэгээд дуртай зүйлээ хийх юм бол ер нь амжилтанд одоо маш хурдан хүрдэг л гэж ойлгоод байна. Ер нь өдрийн хэдэн цагийг ажил дээр өнгөрүүлдэг үү? За, яг ресторан дээр ажиллах юм бол нэлээ олон цагийг өнгөрүүлнэ. Өглөөнөөс ахвуулаар болт гэдэг чинь 14 5 цагийг бол ресторан дээр өнгөрүүлнэ. За, яг офис ажиллах явах юм бол өдрийн 8 цагийг л ажил дээр өнгөрүүлнэ да. Бас нэг сонирхолтой жишээ сонссон л та. Одоо өөрөө ч гэсэн ингээд энд галтагоонд ороод одоо бол бас бизнесийн ахлах зөвлөх ингээд захирлын төвшөнд ажиллаж байна. Тэгсэн мөртлөө ингээд ажил ихтэй уяар танаа ер нь офисхан бүгдээрээ тэр галтагоондоос тусалдаг гэсэн үн үнэн шүү дээ. Тэр бол өстөө үнэн. Яг бид ачаалттай их захиалгатай үед бол тэгэл офисхан бид рүү ч ингээд халаадаа өмсөөл малгаагаа тавиал тэгэл бэлээ юу хийдэг бол хийгээл тэгэл чаддаг чаддаг газрууд нь туслана. Яг бас нөгөө офис ажилтнууд чинь шууд ороод хоол хийж чадахгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө угаалга галтгоонд ороод угаалган дээр туслах ч юм уу текен дээр бас барманы оо хундаглах барих юм гээд туслах ч юм уу ингээд орж ажиллана. За, миний хувьд бол би порцн дээр нэ ажиллах сонирхолтой өөр. Тэр нөгөө захиалга орж ирлээ. Тэрийг галтгооны тоогоч нартан дуудаж өгөө. Тэгээ хоолуудын яг нөгөө дараалал өдр нэгэж гаргадаг. Хиний захиалга нөгөө хамгийн түрүүнд орж ирсэн түрүүнд гарна гэдэг зарчмын дагуу явагдаж байна. Тэгээд намайг ажиллахаар хоол ингээд форц бол айгүй сайхан явагдав. Тэгээд зөөгч нэрээ та байж алтан маргааш ирээд ажиллаж чадахгүй гэдэг. Тэгээд тэгэхээр би бас сагаад тэгээд чүү сайн форцын тагаач юм шиг байна. Одоо 9 мөх захирлж гисэн бас 6 сарын нэг мөгөнд бол тэгээд хормогч зүгэл галтгаар ингээд явж орол ажиллаа шүү дээ тий. Тэгээд за хаана очиж ДЖ хийх үгнөө юуга аяг тааг угаах их ДЖ хийх гэж ярьдаггүй тий. За хаана очиж ДЖ итэх үг гэж. Тэгэд ер нь бол яг офс цуугаад ингээд бас удирдаад байна гэж бохгүй. Ресторан дотор орж тэр амьдралтай тэр амьдрал дундаа хутгалдчихжээ. Тэр дотроос маш их зүйлийг гаргаж ирдэг. Тэг би бас бодtiin санхүүгийн мэрэгчлээ нэгтлэн бодогч нар бас айгу ухаантай хүмүүс байдаг гэж ойлголтын. Баярлалаа. Тэг. Одоо нэгтлэн бодгуудыг ингээд галтгоонд оруулаад юм уу зааланд оруулаад яг ингээд хуваартаа оруулаад ажиллаулдаг байхгүй юу? Тэгэхээр тэд нар аа энэ зүйл дээр тий түмэс арилгаж байгаа утгач муу байгаа учраас энэ түмэс чинь зузаан арилгагдаад байгаа юм байна. Тэгэхээр энийг ингэж амархан арилгадаг юм уу зориулалтын нэм юм ийм аваад өгчих юм бол ин хим байна гэл. Жишээлбэл хэмнэлт тал дээр маш олон гой гой санаануудыг нэгтлэн бодгч нар гаргаж ирдэг байхгүй юу? Бидээ нэгтлэн бодгч нарыг ухаантай хүмүүс, тооны хүмүүс шал ондоо байдаг шүү гэдээ бас тийч одоо магтах дуртай. Тийм магтдаг тийм. Тэгээ энэ тул бас ерн бусад компанид ч гэсэн үлгэр жишээ болохоор бас юм сайхан жишээ байна л та. Тэгээд бас магадгүй танаас амжилттай яваа гэм бас нэг нууцнаас энд ч оршиж магадгүй. Мэдээж ингээд нэг удирдах албан тушаалтнууд нь яг мөр зэрэгцээд ажиллаад үлгэр дуурайл болдог болохоор доод хүмүүс нь ч гэсэн тэдрээс үлгэр дуурайл аваад тэгээд өөрсдийнхөө ажлын үн цэнийг мэдрээд ингээд явна гэдэг сайхан санагдчихэв тийм. Одоо бид нар нэмсгэл энэ зарлий гэж тэгсэн мөртлөө менежер нь нэмсгэлэхгүй ингээд байж байгаа бол бас болохгүй шүү дээ. Тэгээд яг тэр үед мэд нь бол бид нар хамт оролцоод ингээд ингэр дээрээ тэмдэг үндгийн зүгээд тэгээд ингээд би энийгээд ингээд зогсож явахт менежер энийгээ зогсож явахт ажилтнууд өөрөө ирэхгүй л нэмсгэлээд явдаг байхгүй. Энийг ач чи гэдэг хүмүүсгээ цангидчихад хүн цагнаад байдаг бас хүмүүс байдаг тийм бид чи өөрөө инежж наадгүй ажилтнууд чи энэ шүү дээ. Тэр менежер тэр хүн энийгээ зогсож явахт ажилтнууд энийн ажилтнууд энийгээд тэр зочод энийн юм чи бүх юмуд нэг цаашгаа уялдаа холбоотой байдаг тийм. Танах 10 жилийнхаа ойг тохиолдуулад бас монголчуудаа нэг гоё бэлэг барьж байгаа юм билэ. Тэрний талаараас асуумаар санагдчихлаа. Төрөөс хаш миний нүдэнд өртөөлөө өртөөлөө. Тэгээ энэ уламжлалт Монгол хоолны 99 жор гэж нэм гаргасан. Монгол гэсэн энэ үндэстэн чинь бас өөрийнхөө энэ өв соёлыг бас хойч үедээ өвлүүлж үлдээх даалгавар нь бол одоо бид юм болов уу гэд Октөбр гутаа би бас ярьжсэн сайн нөө номын нээлт хийж явахтай. Бид нэгэн цагдаар төржээ. Тийм. Та ингээд бүх монголчуудын нүүдэлчин монголчуудын оо хоол эдэ ундааг ингээд судлаад ингээд тий бидэнд ингээд бичээд өгсөн. Одоо энэ чинь бид нар ингээд зурагчлуулаад баримтжуулаад ингээд гаргаад ингээд хойч үедээ хэдүүлээ өвлүүлж үлдээ яа. Өшөө бид нар юу хийх вэ? Яаж бүтээх вэ? Ингээд хамтдаа бүгд тэ хийцгээе гэдэг. Октёбрго тэгдэлгүй яах вэ? Энэ нь бол оо хамтарч бүгд тэ эдрийг ингээд хийе. Дараа дараагийн юмнууд төрч хамтарч ажиллая.
За мөн нөө шинжлэх ухааны техникийн сургуулийн нөгөө хүнс биотехнологийн сургуулийн одоо профессор захирлууд бас бидэрт хамтарч ажиллая. Тэ дараагийн чинь бүтээлүүд төр бид одоо ажтай хоолны баланс гэж юу гэдгийг тэрийг бид гаргаж үгээ илчлэгийн хэмжээнүүдийн тооцч үгээ одоо зохицох зохицохгүй бүтээгдэхүүний тухай бас ингээд хамтарч ажилладаг. Тэгээд энэ олон мастер профессоруудтай хамтарч ажиллаад бүтээл гаргавал бүр л маш хэрэгтэй зүйл гарах болов уу гэж бас бодож байна. Нөгөө төгөр бид нар бас энэ номыг хийж явах явцад юу за 99 жирэл оруулъя гэдээ ингээд зорилттай ажиллаж исэн чи юу маш олон Монгол хоолыг цөөхөн гэж бодоод исэн чи үгүй маш олон хоолуудаа бид нар зөндөө юм үлдээсэн байна. Тэгээ дараагийнх нь үргэлжлэлийг өөрөө хийхгүй бол болохгүй юм байна гэд. Тэгээ яг би бол 9 бүх захиралд бас дахиад талрах илэрхийлмээр байна. Тэгэд энэ нөгөө энэ өв соёл болсон энэ зүйлийг одоо ингээд тооч үйдээ одоо хадгалж үлдээхэд одоо хөрөнгө оруулалт хийжтэй энийг ингээд санхүүжүүлж ингээд дэмжиж өгсөн явдалт бол 9 бүх захирлаа танд маш их талархлаа гэж тань ташрамдтай дүндуулаад хэлээ. Тийм. Энэ номон дор бид нар хоол болгон дээрээ орцны хідэн порц хоол 5 хоол болох юм. Тэгээд энэ хоолыг хийхэд хэдийн хэрэг хугацаа зарцуулах уу? Тэгээд энэ хоолыг хийхэд хүндрэлтэй юу амрах нь уу гэдэг тэмдэглэгийг энэ бас хийж гисэн. Тэг яг энэ бол 2 хүний порц гэж байгаа. 2 хүний порц. Тэг энэ хоолыг хийхэд 40 минут зарцуулна. За энэ хоолыг хийхэд хүндрэлтэй юу амрах нь гэдэг тэмдэглэлийн энэ одоо 10 гэхээр хүндрэлтэй 4 гэхээр бол энэ 1-10 хүртэл үү? Тийм 1-10 гэсэн. 4 гэхээр нэг тийм хүнд биш амархан хоол гэсэн. За энд энэ нүүрс усны хэмжээг энэ хоолд орсон нүүрс усны хэмжээг гаргаж ирсэн байгаа. А гэхдээ бид нар энэ нүүрс усны хэмжээг нь Оросын холбооны улсын юу Кремлийн диет буюу Кремлийн зөв хоолтын дэглэм гэж үт юм лээ. Тэр онлайн дагуу бид нар энэ нүүрс усыг тооцож гаргасан байгаа. Яг энэ номны уртталт бол нөгөө тухайн нүүрс усыг яаж тооцох вэ гэсэн аргачлалуудыг нь бүгднийг нөгөө заагаад өгсөн байгаа. За тэгээд номны маань онцлог тэгээд хоол болгон дээр энэ хоолны одоо үүх түүх нь хаанаас ямар гаралтай, хүний биед ямар одоо ач холбогдолтой, амин дэмтэй, шимт чанараараа ямар байдаг гэдгийг бол бас мэрэгчлэнгүүдээс бас асууж тодруулж гэнэж оруулж өгсөн ийм ном байгаа. Тий. Өнөөдрийн нэвтрүүлгийг бас далимдуулаад өөртөө ч бас олон дахин талархлаа илэрхийлж байна. Харин би бас энэ завшааныг ашиглаад энэ номыг бас бүтээлцгээд бас гар бие оролцсон. Монгол Улсын мастер тоглоуч Насан Мөх тий. Намац сэлж ресторануудын төрхий тоглоуч Мөнх Сайхан тий. Манай нэг салбарын бас төрхий тоглоуч Дорж Баатар. Тэгэхэд тэр хүмүүсүүдэд маш их одоо талархлаа гэдгийг хэлээ. Тэр хүмүүсийн одоо бүтээлэр энэ ном бас гарсан байгаа. А таны хоёр нь компаниас нөгөө маркетингийн ажлуудаас сонирхол татдаг л та. За эргээд санахад 2009 онд лөө нэг кинонуудаар танаа бас ресторанууд те танаа зөвч нар чаг тэр киноны дүр тоглоал ингээд говь ангинд тулцсан шууча цогтайж гэд ингээд явчихсан тэр бас их сонирхолтой байсан санагддаг. Мөн аватар гэд нэг хэсэг бас нэг эрүүл хоолны аян гэж явсан тий. Гэх мэтэр бас их тийм сонин сонин дандаа тийм шинэлэг санаанууд гаргаж байдаг. Тий яг хөө тэгэл бас л энэ чинь нөгөө 9 мөх захиралтай ч холбоотой тэг мань хамт олонтой ч холбоотой тэг бүгдээрэл ярьж байгаа ямар сонирхолтой юм их үу зочдод юу таалагдахаар юу байх вэ гэтэл хэрэгцээгээ судалж байгаа л тэгэл за ийм хийгээд ингэ гаргаж ирсэн. Тэр таны хэлээд байгаа тэр кино аян гэдэг бол яг манай зочдын бүр сэтгэл зүрхэнд нь хоногссон тийм сайхан аян болсон шүү. Одоо модерн намацныг эрстрэ гэдэг чинь мартагдчихгүй намур гэдэг киногоор бас амилцсан байсан. Тэгэд ажилтнууд нь бүгдээ нөө ийм формын ууц нөө мартагдчихгүй намур ийм том ийм захтай тарпезэн өмд мөмдтэй тийм сарна гэдэг нөө гол дөрөв жүжигч нь ийм нөх хөрх юп өмсдөг штэ тийм юпхтөө уртаа цагаан өмс өмс татаад өмссөн. Тэгэж хувцалж байгаа. Тэгэнгүүт гаднаас очиод яваад ороод ирэнгүүт сайн байна уу манай сангийн аж ахуй тавтай морил гэж хэлдэг. Тэгээ сангийн аж ахуй хуушур гэдэг юм өөрөө хуушур өрүүлчилдэг. Тэгэд тэр нь үнэхээр юм бас хүмүүсийн сэтгэлд ус их хурсан сайхан үйлчлэгээ басасан. Энэ бас дахиад тэр кино аяна хийгээчээ хүмүүсээ гэдэг нь модерныхаа намацынхаа хийлдэ гэж хүмүүс бас тэгээд санал өгөөд ийм магадгүй дахиад хийчих магадгүй. А ер нь одоо 10 жилийнхоо хойг тохиолдуулад ер нь үйлчлүүлэгчтэй ямар бэлэг барьж байгаа юм номнаас гадна. А маш олон төрлийн үйлчлэгээнүүд явагдаж байгаа.
Тэгэд бид нар хамгийн сүүлд бол энэ 99 анцтан гэж суглаат аяныг зарлаад 4 сарын 1-ээс 6 сарын 1-ний хооронд зарлаад 6 сарын 2-нд одоо тохирлоо тааруулаад одоо дуслаа. Тэгэд 99 анцтан тодорсон. Тэгэд зарим нөгөө боловсралт телевизэр нөгөө шууд тохирлол нь гарсан. Тэгэд зарим хүмүүс нь үзэж амжаагүй холбогдоогүй хүмүүс рүү буцаад ирээд уцтж байгаа байхгүй бид нар уцтаад аацтан боллоо баяр хүргэе гэдэг. Тэс тэрийг нэг хэлчихсэн манай маркетинг менежер гэсэн. Нэг хчрүү залгсан юм байна л да. Тэгсэн чинь нойр мөгдөө аа байна тийм байна гэл гэсэн чинь аа та ингээд намаацын сүлжээний 99 аацтанд ингээд таны юу таарчээ та ингээд сая төгрөгөөр намаацын сүлжээгээр өөртөө хэрхэн юм бичгийг шагнуулсан байна гэсэн чинь юу гинэ яасан гинэ баярлалаа гэж бүргээ ордлоо басаад ирсэн гэдэг чинь гих мэдчлэн дээд бас дөө хүчлээ тийм ээ дүүхэд бол зөндөл байгаал та. За бас манайхан ажилтнууд маань залуучууд маань одоо 10 жилийнхээ ой зориулалт нь бүжгийн хөтөлбөр хэрэгжүүлсэн Go Mongo гэдэг. Тэгээ тэр нь яг хөөр бид нар чөлөө цагаар бүжгийн дугууланд нь Lady Tooth-тай хамтраад бүжгийн дугууланд явдаг. Тэгж байгаа тэр бүжгээ бүгдээр ингээд эвлүүлээд ингээд клип болгож бас гаргаж байгаа. Тэгээд ажилтнуудаа бас баярлалаа. 10 жилийнхээ зүгээр өөрсдийнхөө санаачлахаар ингээд бүжиглээд ингээд дурсгал болгоод бас бидэрт ингээд үлдээж байгаа. За энэ тэгээд ном байна. За тэгээд бид нар харилцагч буюу хамт нь ханган нийлүүлж хамтарч ажилладаг хүмүүсээ бас үрж авчирч бас талархлага илэрхийлж юм гэх мэтчлэн ингээд олон олон ажлуудыг бас зохион байгуулж байна. За энэ 10 жилийн хугацаанд бас шантрах бэрхшээл тохиолдох үе бас байсан баг. Тэгээд бас тэр үеэсээ бас дурсвал тэгээд ганц нэг удаа тийм тохиолдож байсан бас тийм дандаа бас шулуун дардан явна гэхэд бас хэцүү тийм худлаа тийм тэр шулуун дардан явна гэдэг чинь худлаа ш. Зарим үед бол үнэхээр юу илээ би чинь яаж байгаа вэ гэж ингэ шамтрах үе гарч ирсэн тийм. За ер нь өргөдлөө бичиж өгнө гэхэл тийм үе бас тохиолдож байсан. Тэгээд өргөдлөө биччихэнгүүтээ ширээнийхээ доо шургуулгандаа хийчихэд ингээд очиад хэсэг байж байгаа маргааш өглөө нэрнгүүт юу өнөө өргөдлөө шууд ураа хийж юм юу тийг чи юу тэнийг юм ярьж байна чи гэдэг ингээд тэгтээ яг шантрах үе гарцын тэгэд бас хамт ажиллаж байгаа хүмүүст мод ч гэсэн бас шантрах үе гарна тэгэл нөө дэм дэмэндээ эсэр чин тэгэд би биенээ тэгэл сэтгэл санааг нь өргөж дэмжиж хамт олон гэдэг чи одоо тийм л сайхан зүйл байдгийн байна тэгэд ингээд нэг нэгээ дэмжиж урам хайрлаад ингээд бас явдаг. А ер нь юунаас урам зориг авдаг вэ? Аа, ажилласаа. Ажилласаа, хамт олноосоо тийм хүнд нь хамт олон хэрэгцээ гэж бас байдаг. Тийм хамт олонтой байна гэдэг, ажилтай байна гэдэг, завгүй байх гэдэг гээд энэ болгомж бас нэг л бас сайхан зүйл өгдөг. Бас хүнд одоо урам зориг хайрлаж идэх. За мөн захирлаасаа бас магтаал юу сонсох туртай. Тэгвэл их урам зориг авна. Ойрын болоо холын ирээдүй. Аа бид нар одоо бас мэдээж зочд буудлынхаа салбаруудыг бас өргөжүүлэн тэлэх бас одоо зорилттой байгаа. За мөн ресторанынхаа бас салбаруудыг бас нээж одоо бас өргөтгөн. За тэгэд бас илүү нөгөө эрүүл хоол тал руугаа бас хоолн ухац ус шин бүтээгдэхүүнүүдийг бас нэвтрүүлэх юм зорилттой бага. За мөн номынхоо бас үргэлжлүүдийг бас хийх. Бас мөн манайхан одоо өөрсдөө ногоо ногоонуудаа бас тарьж намаацхаас судалж байна тий. Жилийн дөрвөн өдрөл ногоо ногоогоо тарьж одоо нийлүүлдэг юм одоо хүлэмжийн одоо Японы технологиор тий органик одоо органик одоо хөрсөн дургуулсан одоо тийм ногоо ногоог бас ингэ тарьж ургуулж одоо судалж байгаа нэвтрүүлэх юм одоо бас ойрын зорилттой байгаа. Энэ маань одоо утхгүй нэ намраас гэхэд бид нар шинэ бүтээгдэхүүнэ. Тэнийхээ дээжийг одоо эстранд аваад эхэлж, үйлчлээд эхэлсэн байх болов уу гэж төлөвлөж байгаа. Нэвтрүүлэг маань өндөрлөх болж байна. Бас амжилттай яваа. Одоо танай хамт олонтын талаар яриулах, сонсох, одоо тэг жишээ авах зүйлүүд зөндөөх вэ. Тэгээд ингээд яриагаа үргэлжлүүлээд байх бол баймаар байгаа боловч одоо цаг хугацааны нэг хязгаартаа очирсан ингээд энэргээд өндөрлөе гэж бодож байна. Тэгэд миний хувьд одоо танаа бас үйлчлүүлэгчийн зүгээс одоо юу ч одоо өөртөө ч ярилцсан үнсэн дээр бодож чинь гэхээр хоол цай хийж байгаа юм гэдэг бол өөрөө их нөгөө сайхан энергитэй байж ч тэр хоол маань
одоо хүмүүстэй бас их сайхан яг одоо жинхэнэ одоо хаолланд болตก гэдэг. Тэгэхээр модерн амац сестра маань ингээд ороход гоё сайхан энергитэй байдаг. Тэгэд цаана бас ийм өөршөгч юм сайхан энергитэй хүмүүс байдаг учраас бас тийм байд юм байна гэсэн бас бодол төрж ин л та. Баярлалаа. Тэгээд бас өөртөө танилцсандаа бас ингээд нэвтрүүлэгтээ орж оролцсондаа баяртай байна. Наоцын сүлжээ ресторануудаа 10 жилийн турш хамт байгаа ингээд эрхэм зочид үйлчлүүлэгч та бүхэндээ маш их таалаглаа. Мөн одоо жуулчны компани, тур операторууд, ханган нийлүүлэгч нар тий хамтран ажиллаж байгаа одоо байгууллага, одоо хувь хүмүүстэй одоо 10 жилийн ой барим төргий баярлаа гэдгийг хэлье. Зам намоцын сүлжээний цоглог залуучуудаа 10 жилийн ой барим мэндийг хүргье. Баярлаа. Тэгэд мөн нэвтрүүлэгтээ урьж оролцсон та бүхэнд маш их баярлалаа. Тэгэд танаа нэвтрүүлгийн уламжлал ёсоор одоо энэ шин номынхоо дээжийг одоо танаа нэвтрүүлгийн хамт олонд номын санд чинь одоо амтлан бэлгэлье гэдэг. За баярлалаа. Тэгэхээр та бүхний одоо уран бүтээлд өндрөөс өндөр амжилтыг хүсгэе. Нэвтрүүлэгт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлгийн энэ дугаарыг зочноор Намацын сүлжээ ресторануудын бизнес хөгжлийн албаны дарга, ахлах зөвлөх, анхны ажилтан Даш Цэвгийн дэчид урагдаа оролцлоо. Та бүхний ажилд амжилт хүсье. Баяртай үзэгчтэй.